эхлээд бүгдээрээ нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчаар өргөн барьсан яг энэ төслүүдийн талаарх мэдээллийг аль бизнесор хүлээж авъя гэж бодож байна. Тэгэхээр нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчийг эндэрт үрж байна. Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулах, гэр оролыг орон сууцчлуулах анхдагч хууль батлагдсантай холбоотойгоор эрх бүхий одоо байгууллага субъектүүдээс нийтдээ 33 журам батлагдсны дараа эдгээр хууль хэрэгжих одоо эрхцүүн бүрэн үндэслэл хүрдэж байгаа. Тэгээд өнөөдөр та бүхэнтэй бид энэ 33 журмаас 16 журмыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулахар хууль нь тусгаалам бичигдсэн байгаа. Энийний одоо 9 журмыг та бүхэнд өнөөдөр өргөн барьж танилцуулга хийж байна. Эдгээр захиргааны хэмжээний актууд бол нийслэл хотын дүрм стандартыг дагаж мөрдүүлэх, нийслэл хотын авто замын төвчрлийг бууруулах, агаар хөрс усны бохирдлыг бууруулах энэ чиглэлээр одоо боловсруулагдсан гэдэг хэлий. За эдгээр энэ одоо актуудыг өмнө нь одоо бас өргөн барих боломж хязгаарлагдмал байсан. Учир нь юу гэвэл нийтээр дагаж мөрдөх захиргааны хэмжээний актыг хууль зүйн дотоод хэргийн яамны одоо хэмжээний актын бүртгэлд бүртгүүлэхэд хэд хэдэн шаардлагууд тавигддаг. Энэ нь тухайлсан хуулиар нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хуралд энэ чиглэлээр хэмжээ тогтоосон акт гаргах эрх хэмжээ одоо зохицуулалт хууль тусгагдсан байх гэдэг ийм шаардлагууд тавигддаг гэсэн. Тэгвэл бид нар энэ шаардлагад нийцүүлж сая одоо хаврын чуулганаар өргөн барьсан багц хуулийн хүрээнд одоо эдгээр эрхцүүн хэмжээний актыг өргөн барих юм эрхцүүн үндэслэлүүд бүрдсэн гэдэг хэлээ. За нэгдүгээрт нийслэл Улаанбаатар хот нийслэл замын хөдөлгөөний төвчрлийг бууруулах нийтийн тээврийн үйлчлэгээний төрөл чанар хүрт хэмжээг нэмэгдүүлэх арга хэмжээг санхүүжүүлэх бие даасан сантаа болж байгаа. Энэ сангийн журмыг оруулж ирж байгаа. Бид нар 2009 онд нэг 400 автобусаар парк шинжлээд тэрнээс хойш цаг хугацаа тогтмол одоо парк шинжилгээ ажлуудыг хийж чадаагүй нь нийслэлийн нийтийн тээврийг хөгжүүлэх санг одоо бие даан ажилуулж мөнгөжүүлж ажилуулж чадаагүй нь одоо бас бидний том асуудал болсон. За энэ сан байгуулагдсан холбоотойгоор би бас нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нарт бас сайн мэдээ дуулгая. 600 автобус маань энэ одоо сарда бүгдээрээ ингээд саяны худалдаа авалт хийгдсэн автобусууд бүгд графикийн дагуу орж ирж байгаа. За энэ орж ирсэн автобусуудыг орон нутгийн өмчит хоёр компанид одоо энэ сан заасан журмын дагуу одоо шилжүүлж өгөхөөс гадна иргэн төлөктөө нөхцөлтөө өгөхөөс гадна хувийн секторүүдтэй сүүлийн 10 гаруй хоног хилцээр хийсний үр дүнд өчигдрөөс эхлээд хилцээр дээр одоо хувийн секторын нийтийн тээврийн үйлчлэгийг зурж байгаа аж ахуй нэгжүүд нийслэлээс тавьж байгаа иргэн төлөх нөхцөлүүдийг хүлээж авч байгаа гэдэг хэлий. Тэгээд хилцээр бараг маргааш эхнийхэн хэдэн компаниудтай гэрээнүүд хийгдүүл бидний амралтын өдрүүдэд эхнээсээ хувийн секторын автобусууд компаниудад автобусуудаа өгөх энэ ажлуудыг зохион байгуулна. Бас нэг мэдээ хэлэхэд ер нь бидний нөгөө бодож байсан тооцоолж байснаас илүү их эрэлтүүд үүсэх юм шиг байна. Нийтийн тээврийн санг бид нар энэ журам заасны дагуу мөнгөжүүлээд үйл ажиллагааны явуул чадвал энэ ондоо багтаад дахиж одоо нийтийн тээврийн салбарт хэд хэдэн одоо нөгөө дунд оврын болон их багтаамжийн ийм автобусуудыг худалдаж авах ийм эргэцээ шаардлагууд үүсэх юм байна. Сам маань өөрөө мөнгөчих ийм боломжуудын талаар бид нар өөрсдөө тооцоолууд гарсан байгаа гэдгийг хэлье. За сан дээр бас нэг зүйлийг нэмж хэлэхэд нийтийн тээвэр гэдэг нь бид нар зөвхөн автобус гэдэг ийм өрөөсгөл ойлголтоос одоо бид нар гарахаар болж байгаа. Нийтийн тээврийн одоо төрөл хэлбэрүүдэд таксиний үйлчилгээ, за дүүжин тээврийн үйлчилгээ, одоо удахгүй бидний зарлагдах метроны үйлчилгээг энэ нийтийн тээврийн сангийн хүрээнд одоо мөнгөжүүлж явах ийм чиглэл рүү сангийн журмыг оруулж ирсэн гэдэг хэлий. Дашрын сонирхолтой хэлэхэд 2 дугаар сард багтаж бид нар Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулах гэр оролтыг орон сууцчлуулах тухай хууль заасанчлан таксиний үйлчлэгийг тусгай зөвшөөрлтөй болгож байгаатай холбогдуулж төр хөвөө хөвсөлтийн одоо тендерийг нээлттэй тендерийг зарлахаар бас бэлтгэл ажил хангаж байгаа. Ингээд энэ оны төгсгөл 10 дугаар сарын 1 гэхэд таксиний үйлчлэгээ бүхэлдээ одоо тусгай зөвшөөрлтөй одоогийн таксиний үйлчлэгээ үзүүлж байгаа хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийг эдгээр тусгай зөвшөөрлтөй стандартын шаардлага ангасан таксиний үйлчлэгээ үзүүлэгч болгож одоо хувиргах ийм одоо шилжилт рүү бид нар бас явахаар бэлтгэл ажил хангаж байгаа гэдэг хэлээ. За 2 дугаарт
Авцамын төгжрлийг бууруулах, авц зогсоолын хүрэлцээг нэмэгдүүлэх, оршин суугчдын тав тухтай амьдрах орчныг бүрдүүлэн, нийслэл хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө төсөл хөтөлбөр бүрдүүлэн, Улаанбаатар хотын хөгжлийн төсөл хөтөлбөртөө уялдуулж, нийтийн тээврийн хэрэгт нийтийн хэрэгцээний одоо авц зогсоолыг төлөвлөж байгуулах. Энэ бол өнөөдөр бас зогсоолыг одоо нэгдсэн юм төлөвлөлт явуулах зайлшгүй шаардлага бий болж байна. Яг одоогийн байдлаар авто замын газар зарим зогсоолын одоо зогсоол хариуц авто замын газрын харьяанд зарим зогсоолууд байна. Зарим нь Улаанбаатар хөгжлийн корпорацийн мэдэлд байна. Ийм учраас цаашид нэгдлэр Улаанбаатар хотын авто замын дагуу байрладаг нийтийн зогсоолуудын менежментийг ингээд энэ журмлаж оруулж ирж байгаа гэдэг та хүн хэлий. Дээр нь энэ журмын хүрээнд зогсоол эзэмшиж байгаа төрийн хувьчлийн түншлэлийн гэрээгээр зогсоолыг хариуцж байгаа аж ахуй нэгж байгууллагуудад бид нар бас тодорхой эко супер чаржруудыг байгуулахын тулд үүргэжүүлж энэ журмаараа оруулж ирж байгаа. За 3 дугаарт нийслэл Улаанбаатар хотын авто замын ачааллаас нэгэн тэтэрсэн тээр хэрэгслийн тоог захиргааны аргаар хязгаарлах одоо энэ эрх хэмжээ сая батлагдсан хуулийн хүрээнд нийслэл иргэдийн төлөөлөгчдөд оролт олгогдсон. Улаанбаатар хотын 3 дугаар ерөнхий төлөвлөгөө батлагдчих үед буюу 1970 онд чиг санагдаж байна. Энэ ерөнхий төлөвлөгөөний дагуу Улаанбаатар хотын авто замын дээд одоо даацыг 85,000 автомашин байхаар ингэж хотын төлөвлөлт хийгдсэн. Сүүлд 2000 сүүлийн 10 жилийн хугацаанд Улаанбаатар хотын авто замын сүлжээг сонгох чиглэлээр нийслэл улсын хөрөнгө оруулалтаар Улаанбаатар хотын нийт авто замын сүлжээг 25% нэмэгдүүлж чадсан. Харамсалтай нь автомашины тоо нэг дахин нэмэгдсэн учраас бид авто зам барьснаар гүүр байгууламж барьснаар авто замын сүлжээг одоо төгс шийдэж чадахгүй мэнэ гэдэг энэ үнэнтэй бид нар эвлэрхээс өөр аргагүй байдал төрсэн. Ийм учраас өнөөдөр даац нэгэн тэтэрсэн энэ зам дээр жилд дунджаар 50,000 импортын автомашин орж ирж байгаа энэ үйл явцыг хязгаарлахаас өөр аргагүй байгаа учраас өнөөдөр иргэдийн төлөөлөгчдийн уралд Улаанбаатар хотын авто замын сүлжээнд явах дээд хязгаарыг тогтоож одоо дугаар алгалтын дээд хязгаарыг тогтоох энэ журмыг тавханд бас оруулж ирж танилцуулж байна. Мэдээж хэрэг бизнес эрхэлж байгаа одоо нөгөө автомашин импортлдог бизнес эрхлэгчдийг эрсэлт оруулахгүй тулд одоо тэнжиний бомбт дээр байрлаж байгаа. За мөн Японы энэ нөгөө аукционд оролцсон энэ хүмүүсийн нааша орж ирэх автомашины тэр тоо хугацааг тооцож бид нар бас тоог төлөвлөж оруулж ирсэн гэдгийг хэлий. Эдгээр хүмүүсийн одоо орж ирсэн машинууд орж ирснээр автомашины Улаанбаатар хотод олголтыг ингээд зогсоох болохоор журмыг оруулж ирж байгаа. Цаашид шинэ машин автомашин худалдаа авахчид бие биентэйгээ өөр хоорондоо автомашины дугаарыг худалдах одоо ийм зах зээлүүд бий болно гэдэг ийм тооцоолууд байгаа. За Улаанбаатар хотын хоёр талд автомашин устгалын цэгүүдийг бас байгуулахар болж байгаа. Хөдөө орон нутгаас орж ирж байгаа автомашиныг 48 цаг Улаанбаатар хотын авто замын сүлжээнд үн төлбөргүй нэвтрүүлэх, энэс дээш хугацаанд зорчсон тохиолдолд тодорхой хэмжээний төлбөр авахар ингээд журам орж ирж байгаа гэдгийг та бүхэн хэлийа. За дөрөвдүгээрт нийслэл Улаанбаатар хотын хүүхэд залуучуудын танин мэдхүйг хөгжүүлэх, чөлөө цагаа зүв болсон өрүүлэх, гадаа дотоодын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд нэн чухал ач холбогдолтой амтны хүрээлэн ажилуулах журмыг таахан танилцуулж байгаа. Одоо ямар нэгэн журмгүйгээр амтны хүрээлэн бас хувийн секторууд ажилуулж байгаа. Тэгэхээр цаашид нөгөө журмын дагуу ажилуулдаг болёо. Одоогийн байгаа эрхэлж байгаа хүмүүсийг бас бодлогоор дэмжээ гэдэг ийм бодлого оруулж ирж байгаа. За 5 дугаарт нийслэл Монгол улсын авто тээврийн болон өөрөө явуугч хэрэгслийн албан татварын хувьд нэмэлт өөрчлөлт орж Улаанбаатар хот болон Дархан уул Орхон аймгийн төвийн сумдад бусад сумдаас өөр хэмжээтэй байхаар заасны дагуу авто тээврийн болон өөрөө явуугч хэрэгслэлд ноогдох албан татварын хэмжээг батлах тогтоолын төсөл боловсруулсан гэдгийг та бүхэнд хэлье. За 6 дугаарт нийслэлийн нийтийн тээврийн газраас 2014 онд нийтийн тээврийн үйлчлэг эрхлэгч аж ахуй нэгжийн байгуулсан гэрээгээр чиглэлээс хамаарч хот дотор нэг зорчигч тээврлэх үнийг насанд үрэгч
300 бас 1300 төгрөг сургуулийн насны хүүхэд 200 бас 500 төгрөгөөр тогтоож өнөөдөр хүртэл дагаж мөрдөж ирсэн. Зарим чиглэлд одоо насанд хүрсэн хүн 2600 сургуулийн насны хүүхэд 1500 төгрөгөөр зорчиж сүүлийн 10 жил ямар нэгэн өөрчлөлтгүй дагаж мөрдөж ирж байгаа. За 14 он зорчигч тээвэрлэх хүнийг тогтоосноос хойш энэ 10 жилийн хугацаанд тээвэрлэлтийн зардал ийм 32% эзэлдэг түлшний үн 1750 төгрөгөөс 3846 төгрөг болж 2.2 дахин өссөн. 31.4% эзэлдэг дундад цалин хөлс 800 мянган төгрөгөөс сая 750 мянган төгрөг болж 2.2 дахин нэмэгдсэн хэдий ч зорчигчийг тээвэрлэх үнийг нэмээгүй. Нийтийн тээврийн газраас түлш зарцуулалт, цалин хөлс, өдөрт үзүүлэх үйлчилгээ, тээврийн хэрэгслийн тоо, эргэлтийн урт зорчигчийн тоо, сэлбэг хэрэгсэл, үндсэн хэрэгслийн элэгдэл зэрэг үзүүлэлтүүдэд үндслэн хийсэн судалгаагаар нэг эргэлтэд тээвэрлэх зорчигчийн бодит зардал 1315 төгрөг байвал одоо зорчигч тээврийн энэ аж ахуйн нэгж байгууллагууд алдагдалгүй ажиллах боломжтой гэдэг ийм тооцоо судалгааг оруулж ирсэн. Ийм учраас жаргалан тосгоноос хар өрн хүртлэх чиглэлээс бусад чиглэлд насан турсан хүнийг 1000 төгрөг болгож 4 удаа энэ зорчилтоор 1000 төгрөг төлөө 4 удаа зорчилт хийх, хүүхдүүдийг 200 төгрөгөөр одоо зорчилт хийх ийм төслийг боловсруулалт та бүхэн танилцуулж байна. Энийг та бүхэн одоо судалж энэ тогтоолын төслийг баталж өгнө үү? Бид 1315 хүртэл оруулж ирч чадаагүй байгаа. Яг л одоо огцом ингээд нэмэгдэл хийвэл одоо өдөрт хүн зорчиход 1315-ыг 4-өөр хөрчүүлсэнтэй айтай буюу өдөрт бараг 5000 гарын төгрөгөөр зорчижээж өнөөдөр зорчигч нийтийн тээврийн байгууллага ашигтай ажиллаж байгаа. Эхний удаа бид нар одоо 600 төгрөгөөр зорчичог 1000 төгрөг болгож оруулж ирье. Энэ зорчилтоор 4 удаа явъя. Хүүхдүүд 200 төгрөгөөр зорчио гэж байгаа. За оюутнуудын тухайд энэ жилийн төсвийг бид бүхэн батлахтаа оюутнуудын хөнгөлтөө зорчуулахаар батлсан байгаа. Ирэх жилээс хуульд орсон өөрчлөлтийн хүрээнд 2025 оны 1 сарын 1-ээс эхлээд оюутнууд ердийн одоо насанд хүрэхтэй адилаар тарифаар зорчих энэ журам үйлчлэнэ гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй байгаа гэдэг лээ. За 7-д урд нь хуулиар тусгаалan эрх олгогдоогүй улмаас хүчин төгөлбөр мөрдөх хэсэг нь эргэлзээтэй хяналт хариуцлагын асуудлыг хөндөх боломжгүй иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг зорчих эрсдэл бүхий оршуулгын үйл ажиллагаанд холбогдох харилцааг зохицуулах үүргийг нийслэлийн иргэдийн төлөөлөгч зурлд олгосон. За үүнтэй холбоотойгоор оршуулгын үйл ажиллагаа эрхлэх зохион байгуулах зөвшөөрөлтэй оршуулгын газар болон зөвшөөрөлгүй оршуулгын газар оршуулсан шарилыг шилжүүлэх журмын төслийг боловсруулж журмын үйлчлэх хүрээ оршуулгын үйл ажиллагаанд хамрах үйлчилгээ түүнийг эрхлэхэд тавигдах шаардлага оршуулгыг зохион байгуулах оршуулгын газрыг хаах нүүлгийн шилжүүлэх түүнтэй холбоотой зардлыг хэрхэн шийдвэрлэх талаар журамд тусгасан гэдэг хэлье. За 8 дугаарт. За мөн хуулиар тусгаалan эрх олгогдсны дагуу нийслэлийн мал аж ахуй эрхлэхийг хоригдсан бүсийн хязгаарыг тогтоож мал аж ахуй эрхлэхийг хоригдсан бүсэд нэвтрүүлсэн малыг төр хадгалах түүнтэй холбогдсон гарсан зардлыг нөхөн төлүүлэх журмын төслийг боловсруулж та бүхэнд танилцуулж байна гэдэг хэлий. За энэ Сонгоны хайрхан дүүргийн 33 дугаар хорооны нотог дэвсгэрдэх хоригдсан бүсийн хязгаарыг нэмэгдүүлэх сандлыг бас нэмж оруулж ирж байгаа гэдэг хэлий. Энэ бол одоогийн бидний нэрлэл занснаар тахилт орчмын хэлхээр байгаа. Сүүлийн үед нийслэл Улаанбаатар хот руу ялангуяа адуу мал маш ихээр оруулж ирж байгаа. Энийг одоо хориглохгүй бол хязгаарлахгүй бол үүнд ноогдуулах энэ эдийн засгийн хөшүүрүүдийг нэмэгдүүлэхгүй бол одоогийн тавьж байгаа 50,000 төгрөгийн торгуулийг бол бас төдийлөн одоо тоохгүйгээр өнөөдөр хүмүүс дахин дахин энэ үйлдэлийг давтаж гаргаж байгаа. Хамгийн сүүлийн жишээхэд өнгөрсөн 7 хоногийн амралтын өдрүүдэд захирчин ажлын албаныхан байгаль орчны газрынхан нэлээд олон тооны малыг тахилтын даваагаар болон бусад байдлаар гаргасан. Эргээд маргааш өдөр нь дахиад оруулчих. Тэгэхээр одоо энэ журам үйлчилж эхэлснээр энэ хоригдсан бүсээс гаргалгүйгээр тусгай ийм одоо хашаанд хадгалж тэжээж
түүнтэй холбогдсон зардлыг нөхөн төлүүлэх, за зөвшөллийн тухай хууль заасны дагуу торгуулийн хэмжээг шинэ хууль гарсантай холбоотойгоор одоо сая төгрөгийн торгуулийг эзэнтэнд торгохоор ингээд хууль хамтдаа хэрэгжиж эхлэхээр байгаа. За эцэст нь 9-дүгээрт хөдөө орон нутгийн тээврийн хэрэгслээс одоо ноогдуулдаг Улаанбаатар хотын автозамын зам ашигласны төлбөрийн хэмжээг нэмэгдүүлэх юм тогтоолын цэцлэг оруулчихж байна. Бид хотод дугаар олголтыг хязгаарлалчаад хөдөөний автомашинуудыг Улаанбаатар хотод одоо зорчилтын тодорхой хязгаарлал тогтоохгүй тохиолдолд энэ дугаар олголтыг хязгаарласан журам маань төдийлөн ач холбогдолтой үйлчилж эхлэхгүй. Хөдөө орон нутгаас орж ирж байгаа тээврийн хэрэгслүүдэд сонголтыг бий болгож байгаа. Үүнтэйгээ уялдуулж нийслэлийн нийтийн тээврийн маршрутыг бас хідэн чиглэл рүү гаргаж байгаа. Улаанбаатар хотын автодалдааны төвийн орчимд үнэгүй зогсоол гаргаж хөдөө орон нутгийн ирсэн иргэд тэнд машина тавиад нийтийн тээврээр Улаанбаатар руу орж ирэх боломж нь нээлттэй байгаа. За мөн хот руу орж ирэх тохиолдолд одоо 1000 төгрөг хурааж байгаа энэ тарифыга дагуу нөгөө тайг наалгаад RFID-г наалгаад тэгээ хотын хөдөлгөөнд оролцсон 48 цагаас дээшүүл төлбөрийг нэмэгдүүлж авахар болж байгаа. За төлбөрөө төлөөгүй тохиолдолд мэдээч хэрэг энэ журмын дагуу төлбөрийг нь төлүүлэх ийм одоо арга хэмжээг захиргааны журмаар авахар. Ийм журмуудыг та бүхэнд оруулж ирж байна. Бид энэ хууль батлагдсанаас хойш журмууд боловсруулах ажил дээр үндэсний хороо болон засаг даргын таван газар энэ хамтарсан ажлын хэсэг яамдуудаас санал авч олон нийтэд санал авах ажлыг хийж эдгээр 9 журмыг оруулж ирлээ. За мөн удахгүй бид нар одоо боловсруулалтын шатанд явагдаж байгаа 8 журмыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өргөн барина. За үлдсэн 17 журмыг зохих хэрэг бүхий субъектүүдээр батлуулгаар зармыг нь боловсруулж өргөн бариад байгаа. Тухайлах юм бол нийслэлийн Улаанбаатар хотын автозамын төвчрлийг бууруулах, гэр оролтыг орон сууцчлуулах хуулийн дагуу газар албадан чөлөөлттэй холбоотой харилцааг зохицуулсан журмыг засгийн газарт одоо нийслэл саналаа өгөөд дуусгасан гэдэг хэлий. Удахгүй засгийн газрын уралдаанаар энэ журам батлагдахаар байгаа.